чи таны хаантан дуудлаад байна. Дэлхий дээр газрын хаант ус, усны хаант ус, галын хаант ус, агарын үүдчтэй хаант ус, эвээ гэрхэнлэн 30 жилиг алдаа хөдлөө. Нэгэн цагт хаан ширээ санахаж байсан миний ихч Азуло одоо хүртэл хата санаагаа үүдсэн хэвээр байна. Тэр галын хаант усыг илдээ зогсохгүй, усны хаант ус, газрын хаант ус, агарын үүдчтэй хаант усыг эзлэхэр зэгэж байна. Тиймээс чи бушуу түргэн явж агарын хаант усыг хатган катара, газрын хаант усыг хаан бууми, агарын үүдчтэй хаант усыг ангад бушуу хэл өг. Компани тусгай үүргийн онцоо 7 цаг 50 минутанд манай улсад газардсан бөгөөд Апекийн чуулганд оролцох замаар Нивлунар улсад ирээд байгаа юм аа.
ажилтнаараа хуурай байна. Эрхэмсэг ноёо хэрэглэгч Shining Armor таны болов. Эрхэмсэг гэргийн Celestia Strong таны эрүүл мэндийн төлөө. Equestrian Юули өнрийн арт түмний найрсаг харилцаа, хамтын ажиллагаа, улам бэхжин хөгжлийн төлөө, New Lunar-ийн арт түмний сайн сайхны төлөө хундаг барихыг зөвшөөрөнө. Meanwhile. Two hours later. Ийгүүд хэлмэгчлийн дутуу төрлийг мэдлэлтэй байснаас үүдэн нэг нэг бас хэлмэгчлийн хайнтай үлдэж гинэ. Гэвч асар их сургамж аван өдгөө дэлхийд хамгийн том хэлмэгч үүдэлтэй урсгуудын нэг гэсэн бий. Йоо, бид дүрүүлсэн юм уу? Ялцсан юм шүү дээ. Зингтэй.